Сүүлийн 2 жил гаруй хугацаанд дэлхийд дахинад эгдсэн ковид сар тахлын улмаас боловсролын байгууллагууд үйл ажиллагаагаа онлайн гарамжилжүүлэн цахим хэлбэрээр ажиллаж ирсэн явцад онлайн цахим сургалтын арга зүйн танхимын сургалтаас ирсүүр өөрийн гэсэн онцлогтой сургалт болохыг бид бүгд ойлгож суралцахын тал дээр уламжлалт ойлголт, арга барилаа шинжлэх, нийгмийн шин үеийнхний хэрэгцээ шаардлагыг хангаж үрдөнтэй сургах, суралцахын үйл ажиллагааг шинэлэг хэлбэрээр чанартай зохион байгуулах шаардлага талгарч байгааг нийтээрээ үлээн зөвшөөрч байна. Энэхүү орчин үеийн сургалтын чанарыг сайжруулах үүднээс багш нарын цахим сургалтын зохион байгуулах мэдлэг ур чадварыг хөгжүүлэх, онлайн сургалтын заах арга зүйг сургах, нөгөө талаас суралцагчид цахим орчинд харьцангуй бийдан суралцах арга зүйг эзэмшүүлж, шинэ мэдлэг олж авахд өдөөгөө олон улсад жишиг болон хөгжиж буй MOOC буюу нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээл бэлтгэж сургалтанд хэрэглэх явдал чухал ачаал бүтэлттэй болж байгаа юм. Шинжилгээ технологийн сургуулийн нээлттэй боловсролын төвөөс профессор Бадарч Багшийн бичигдүүлсэн дээд боловсролын онд арга зүй 3 бот бүтээлийн эхний номын агуулгаар нийтэд зориулсан нээлттэй хичээл бэлтгэн ихтэй сургуулийн профессор багш нар удирдах ажилтнуудад хүргэсэн олон нийтийн зүгээс нэлээд талархал дэмжлэг хүлээсэн. Бид энэ туршлага дээрээ тулгуурлан тус сурлын дэд бүтээн агуулгаар мөн нээлттэй онлайн хичээл бэлтгэн та бүхэнд хүргэсэн байна. Энэ хичээлийн зорилго нь ихтэй сургуулийн багш нарт суралцахын болон сурган заах арга зүйн онол, мөн нейросайенсийн хамгийн сүүлийн үеийн олон амжилттай тулгуурласан суралцахын талаар шин хандлага мэдлэг арга зүйн чадварыг эзэмшүүлэхэд чиглэсэн. За үүндээ орчин үеийн цахим технологи болон дизайн, мультимедиа технологи арга хэрэгслүүдийг өргөн ашиглаж энэ хичээлийг дээсэн байна. Нөгөө талаар энэ нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээл нь ихтэй сургуулийн сургалтын үйл ажиллагаанд парадигмын шилжилт хийхэд эрдэмтэн багш нараа чадвахжуулах, багшийн хөгжил болон орчин үед тулгамдж буй онлайн сургалтын чанарыг дээшлүүлэхэд зорилттой хувь нэмэр оруулах шинэ инновацийн бүтээгдэхүүн болсон гэж дүгнж болох юм. За эд онлайн хичээлийг агуулгын хувьд товч авч үзвэл парадигмын шилжилт хэмээх эхний бүлэгт парадигмын шилжилтийн тухай тулгуур бүтээл болох Томас Кууны бүтээлийн үзэл санааг боловсролын салбарын жишээн дээр тайлбарлаж, системийн үүднээс парадигмын бүрэлдэхүүн хэсгүүдийг шинжилж, улмаар парадигмын шилжилтийг удаашруулж байдаг хүчин зүйлүүдийн эерэг сөрөг үйлчлэлийг харуулсан байгаа. За улмаар боловсролын салбарын өөрчлөлтийн мөн чанарыг боловсролын философийн их сурвалжтай холбоо авч үзэж, боловсролын салбарын өөрчлөлт технологийн дэвшлийн зүрүүгээс болж нийгэмд гарч болох янз бүрийн үр дагаврыг дурдж, энэхүү зүрүүг арилгахад нейросайенс, сэтгэл судлал, сурган заах арга зүйн шүтэлцээ чухал үүрэгтэй болохыг онцлон хэмжигдсэн байна. Суралцахуйн онл хэмээх 2 дугаар бүлэгт суралцахуйн тулгуур ондууд болох эхваризм, когнитивизм, конструктивизм, коннективизмын талаар тайлбарлан тухайн онлыг сургалтанд хэрэглэх арга зүйн талаар авч үзсэн байгаа. За мөн суралцахуйн өргөн хэрэглэгддэг арга загваруудыг тоомлон авч үзэж, системийн үүднээс суралцахуйн онл арга зүйн мэдлэгийг цэгцлэн тайлбарласан нь багш суралцагчдад үнэтэй зөвлөмж өгсөн байна. Нейросайенс ба суралцахуй хэмээх 3 дугаар бүлэгт нейросайенсийн хөгжлийн түүхээс дурдж, хүний тархины талаар нейросайенсийн үүднээс тайлбарласан байна. Орчин үед нейросайенсийн хөгжил дэвшил нь тархины үйл ажиллагааг бодит цаг хугацаанд нь харах судлах боломж олгож байгаа нь тархины тухай түгээмэл буруу ойлголтуудыг залруулж, суралцахуй онлын зарим дүгнэлтийг эргэн харахад хүргэж байгаа. Улмаар нейросайенс ба хиймэл оюуны салбарын сүүлийн үеийн хөгжилд дэлхийн тэргүүлэх судлаачдын гаргаж байгаа шинэ ололт амжилтууд суралцахуйг цаашид улам боловсронгуй болгох асар их өргөн боломжийг нээж байгааг харуулсан нь чухал ачаал бүтэлттэй болжээ гэж хэлж болохоор. Багшлахуй хэмээх 4-р бүлэгт багшийн тухай тодорхойлолтоос эхлээд багшлахуйн шинжилх ухаан юм, багшлахуйн урлаг юм, багшлахуйн мэрэгжил болох талаар тайлбарлан, педагог буюу сурган заах аргын дидактик, дэвшилтэт педагог, шин педагог гэсэн 3 төрлийг харьцуулан, мөн сурган заах арга зүйн педагог, андрагог,
Хьютагог аргуудыг харьцуулан авч үзсэн багшлахуйд хэрэглэж байгаа орчин үеийн өрөөгөөчтэй олон аргуудыг тодорхой тайлбарласан нь багс судлаач нарт чухал ачаал бүрдэлтэй болсон байна. Системийн сэтгэлгээний үндсэндээр суралцахуйн дизайныг боловсруулах нь хэмээх сүүлчийн бүлэгт профессор Бадарч суралцахуйг боловсронгуй болгох талаар өөрийн санаа бодлоо тодорхой илэрхийлсэн байна. Тухайлбал манай улсын аль шатны сургуульд тодорхой тоо баримт, үйл явдал, зүй тогтол, хууль, онол арга зүй зэргийг зааж ирсэн. Харин бид хэрхэн сурдаг вэ? Суралцахуйд суралцах талаар огт зааж зургахгүй байна. Өнөөдөр хүн өөрийн хамгийн чухал эрхтэн болох тарихны үйл ажиллагааныхаа талаар орчин үеийн технологийн ачаар илүү үхийг танин мэдэж авсны үндсэндээр бид хэрхэн шинэ имийг сурдаг. Танин мэдхүүн үйл ажиллагаа бидний тарихинд хэрхэн яаж явагддаг, мэдлэг ур чадварыг бид хэрхэн яаж олж авдаг талаар системийн үүднээс хандаж шинжлэх ухааны үндэслэл баталгаа нотлогоотой мэдлэгтэй болж байгаа талаар дурдсан байна. Улмаар одоо ЮНЕСКОгоос гаргасан боловсролын 4 тулгуур дээр суралцахуйд суралцах гэсэн 5 дахь тулгуур нэмж оруулах үндэслэлтэй гэж дүгнэсэн нь ихээхэн сонирхолтой болсон байна. Профессор Бадарчийн бичиж хэвлүүлсэн энэ дээд боловсролын онол арга зүйн цуврал бүтээлийн дэд дэвтэр болох парадигмын шилжилт, багшлахуй суралцахуй номын дагуу бүтээгдсэн энэхүү суралцахуй суралцах нь нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээлийг Шинжилгээний технологийн их сургуулийн технологийн сангийн санхүүжилттэй төслийн хүрээнд нээлттэй боловсролын төвд бэлтгэж бүтээсэн. Бөгөөд төслийн менежментийн баг, суралцахуйн дизайны баг, график дизайн гүйцэтгэлийн багийн нийт 20 хүн ажилласан байна. 30 гаруй профессор багш нар хичээл бүрээр танилцуулга бэлтгэж нийтдээ 15 цагийн 60 видео хичээл оруулсан байна. За бүлэг тус бүрийн агуулга тодорхой сэдвүүдээр манай туршлагатай профессор багш нар тайлбарлсан нь тус хичээлийг одоо судалж буй багш суралцагчид, судлаачдад ойлгоход одоо ихээхэн дөхөмтэй болсон байна. За нөгөө талаас видео хичээлээс гадна үндсэн сурах хүчгийн агуулгын хүрээнд форумын одоо хилцүүлэг өрнүүлэх зорилгоор тодорхой чиглүүлэх сэдвүүд, мэдлэг шалгах тест, асуулт зэргийг хичээл тус бүрийнх нь ховд оруулж өгсөн нь уншигч судлагч нарт бийдан мэдлэгээ хөгжүүлэхэд чухал ачаал бүрдэлтэй болжээ гэж дүгнэв. Ингээд энэ хүү одоо MOOC буюу нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээлийг бүтээн нийтийн хүртээл болгоход дэмжин зөвлөж ажилласан профессор Бадарч багш, за багуудаа амжилттай удирдах ажилласан Амбат, Найдан Дорж, Цэрэн Чимэд, Мэндсайхан багш нартай за мөн хамтран ажиллаж идэвхтэй оролцож дэмжсэн нийт профессор багш нар нээлттэй боловсролын төвийн ажилтнуудаа мөн төслийн санхүүжилтийг шийдвэрлэж дэмжсэн шинжилгээ технологийн их сургуулийн удирдлагууд шин сэтгэлийн талархал илэрхийлж байна. За бид ойрын ирээдүйд Бадарч багшийн цуврал бүтээлийн 3 дахь номын агуулгаар мөн нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээл бэлтгэхээр төлөвлөд ажиллаж байна. За ингэснээр дээд боловсролын онол арга зүйн талаар нэгэн цогц нээлттэй онлайн хичээлүүд бий болж олонний хүртэл болох юм аа.